Монгол улсын маань хөгжлийн гарцаагүй нэг том асуудал, нэг том чиглэл бол Улаанбаатар хотоо яаж хөгжүүлэх вэ гэсэн асуулт байгаа юм. Би сургууль төгсч ирээд Улаанбаатар хотын гүйцэтгэх захиргаанд байрлагдчих очтгийг. Хуульч мэрэгжилттэй хүн. Тэгээ нэлээ хөглж байсан тухайгаа бас нэг дурсамжийн хэсгээ ингээд хэдэн жилийн өмнө гаргасан. Дахиад нэг нийлж би хөглж явсан тэгэхэд. Мэрэгжлэрээ бол ажиллаж чадаагүй. Тэг амьдралын учрал тохиолгүй сонин. Одоо зэрэгцээ сууж байгаа одоо сандуу даргын аав нь Цэнцэрэнгой. Тэр үед одоо хотын захиргааны орлогч дарга байсан. Би удирдлагынд нь ажиллаж байсан хүн. Үнэхээр нэг юм ойлгосон. Ер нь бол Ахмад Уу бол биднийг хоёр юм сургасан байдаг. Түүний дотор Цэнцэрэн даргада би талархаж явдаг нэг зүйл бол биднийг ачаадаад сургасан, үг дайд сургасан. Бид одоо дүүнэртэй энэ хоёрыг одоо зааж чадчихжээ үгүй юу гэдгийг бол бид биш манай дүүнэр л хэлэх ёстой байх. Энэ бол одоо үеэсээ үедээ доошоогоо дүүнэртэй үйлж үлдээдэг, гарцаагүй үлдээдэх ёстой.